Монгол дахь англиар ярьдаг хүмүүс. Hi, how are you? Энэ миний дараагийн англиар ярих партнер болно. Yo. What's up? Where you from, man? Yes. We hope to achieve a myriad of successes and milestones unprecedented in Mongolia. Yeah. Me, I teach English at school. Yeah. Yeah. Yeah, I know, right? Oh my God. Би ингээд өчигдөр явж байгаад нэг компьютер авсан байхгүй юу? Тэгээ компьютер нь болохоор нэг гоё юм нь болохоор нэг advantage нь болохоор super fast за юу. Бүр аймар super fast за юу. Тэгэхээр нэг юм нь болохоор small screen те. Тэгээ тэр small screen болохоор айгу том disadvantage болж байгаа юм л даа. Би чи disadvantage чинь монголоор юу гэдэг билээ? Илүү мазаалаад та.